880 орчим иргэн бүгд найрамдах энтгэг улсаас эх орондоо ирэх хүсэлт ирүүлээд байна. Өнөөдөр улсын онцгой комиссийн дарга энтгэг улсын элчин сайдыг хүлээн авч уулзсан. Захиалгын нислэгээр ирэх иргэдийг COVID-19-ийн шинжилгээнд хамруулах асуудалд анхаарч өгөхийг хүслээ. Энэтхэг улсаас эх орондоо ирэх хүсэлт ирүүлсэн 480 орчим иргэдийн 21 нь эрүүл мэндийн шалтгаантай, 164 нь оюутан, 260 насанд хүрээгүй хүүхэд, 44 нь бусад шалтгаантай иргэд байгаа гинэ. Гэвч манай улс чартер нислэгийг энэтхэг улс руу хийх боломжгүй хэлж байгаа. Учир нь Монголын иргэний агаарын тээвэр компани шууд буюу тогтмол нислэг байдаггүй ма. Тиймээс энэтхэг улсад хүнд нөхцөлд байгаа иргэдэд татаа авахын тулд тус улсын онцгой буюу захиалгын нислэг хийх шийдвэрийг улсын онцгой комиссаас гаргасан. Өнөөдөр онцгой комиссийн дарга бүгд найрамдах энэтхэг улсаас Монгол улсаас суугаа онц бүгд бүрэн эрхт элчин сайд сэнгэхийг хүлээн авч уулзсан. Захиалгын нислэгийн талаар санал солилцлоо. Уулзалтын үеэр онцгой комиссийн даргаын их төвшин хэлэхдээ бид болж өгөл хамгийн том судлын багтаамжтай онцгоор нислэг үйлдэхийг судалж байна. Бидэнд тулгарч байгаа бэрхшээл нь энэтхэг улсын өнцөг болон бүрт олон хотод манай улсын иргэд тархан байрсан асуудал гэсэн юм а. Тиймээс аль хэсэгт хамгийн ихэр хүн олноор тархан байрсан, аль хотод руу нислэг үйлдэх вэ зэрэг судалгаан дээр манай улсын онцгой комиссолоод шуурхай аштаб гадаад харилцааны ям элчин сайдын ям ажиллаж байна гэлээ. Өнөөс гадна энэ амралтын өдрүүдээр ирэх 7 хоногт хийх захиалгын нислэгийн хугацааг товлон тодорхой болгох үүргийг улсын онцгой комиссийн шуурхай штабд өгсөн гэдгийг хэллээ. Түнчлэн нислэгээр ирэх бүх иргэдийг шинжилгээнд хамруулах боломж нөхцөлийг ноён элчин сайд таныг анхааралтай авахыг хүсэж байна гэсэн юм а. Харин элчин сайд сэнхийн зүгээс COVID-19 халдварын цар тахлын эсрэг Монгол улс үнэхээр сайн ажиллаж байгаа талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг хараад баяртай байна. Энэ бол таны удирдлаг болон танай хамт олон ач тус юм. Манай улс 41 хоногийн турш 1 тэрбум 300 хүнийг тусгаарлсан. Бид Монгол улс иргэнээ татаа авах асуудлыг бүрэн дэмжиж байна гэлээ. Дашрам дуртахад бүгд найрамдах энэтхэг улсаас манай улсад 200 гаруй иргэн ажиллаж амьдарч байна. Улсын 3 дугаар төв эмнэлэг цар тахлын үед онцгой нөхцөл